Hi guys, би хавчаар хийсэн. Гээд ардаа ингээ хавчдаг хавчаар. Нэг өнгийн засаар хийсэн байгаа. Ямар гин хийх гээд байна. За, одоо та нар сэвүүр хийдэг штэ. Ингээд тэрншгээ би ингээ хийжээс ахгүй гинт бичлэг юм хийж бодоод эхлүүлж байгаа. Хоёр өнгийн цаас хийхдээ шүү. Хоёр. Би удахгүй хөдөө явах гэж байгаа. Хөдөө бас нэг надтай нэг чацуу охин байдгийн заа. Ганцхан. Аа, бас нэг том ихч байдгийн. Тэгээ би гурван авчаар ирэх гэж байгаа хгүй юу? Тэгээд нааха бас хэрэггүй хавчаар энэ энийг би хэрэггүй хавчаарыг ингээд ингэж ийм фант гэж байхгүй юу? Одоо би энийг зүүн зүүн гэж бараг л. За, гэхдээ би энийг бэлэх гэж байгаа юм дөө. Тэгээд би одоо хоёрыг хийсэн байна. За, шууд энийг ингээд холбоон шүүрэй. Сайн хийхгүй бол нэрээ дээр бүтлгүүцчихсэн. Гэтэ та нар мэдгүй байх л та, би тэр үгүй байсан. Би яг 6-тай байхдаа төрсөн өдрөөр мөн жоохон баажаагаад, хэд хоног баажаагаад надад утас авч өгсөн. Толоо билүү. За, би л ав тэр үеэ санахгүй байна заа юу. За, гэхдээ л би ерөнхийдөө бол бүтлгүүцчихсэн. За, ямар дуусах вэ? За, энэ маань минут дуусчих юм бол би дахиад бичлэг хийнэ заа юу. Энэ хоёр дахь бичлэг. Минут дуусах гэдэг яана. Тэгвэл ялцуулчих гэж. За, энэ бүр ингээ нийлүүлэхэд амар хатай. Манай ах маань, манай ээжийн эгчийнхэн хүүхэд нь ирсэн байгаа. Надаас ах одоо 9 хүрэх гэж байгаа, 8-тай. Тэгэхгүй юу манай ах төрсөн. За, энэ минут дуусах гэдэг нь манайхаа газ part 2-оо хийхгүй бол, за, энийг нийлүүлчихэд part 2-оо хий гэж. За, бараг минут дуусчлаа манай. Sorry. За, одоо part 2-оо хий.